Нэг. Зүгээр ээ. Болцсон уу? Сайн бацгаана уу? Та өөрөө хийдэг үү? За би гэртээ байгаа тавилга, номын тавиур, янз бүрийн сангийн асуудлууд, хоол унд гэх зэрэг зүйлсийг өөрөө хийх дуртай, өөрөө хийхийг оролддог Монгол Улсын иргэн байна. Яг дээрх зүйлсүүдийг яг өөрөө хийхэд тулгардаг асуудлуудыг хэрхэн шийдэж байгаа. Тэгээ ер нь ингэж өөрөө хийхийг хүсдэг хүмүүстэй одоо яаж бүтлгүүтж байгаа, тэндээс юу сурж байгаа гэдгийг хуваалцахыг хүссэн. Тийм учраас энэ бичлэгийг эхэлж байгаамаа. Энэ бичлэгийг юу гэж нэрлэх вэ гэхээр өөрөө хий гэж нэрлэе. Тэгээ ингээ өөрөө хийхэд тулгардаг жишээ нь асуудлуудаас дурдах юм бол өөртөө нэг жижигхэн орны хажуудал тавьдаг night stand хий гэж бодъё. Тэгээ тэрнийг материалаа 100 айл дээр очиод сүлэх гингүүд яг бүтэн хавтаа авахд томдод байдаг. Тэгээ багасгаад авъя гэхэлэр айгүй үнэтэй болох гээд байдаг. Тэгэхээр нэг тийм жижиг юм гуйгаад хийлгээ ихлээр 100 айл дээр очингууд яг хүмүүс ингээд жижиг хэлээр жоохон дурамчхан байдаг. Тэгээ би яг тэр хүмүүс дунд руу гаргаад өөрийнхөө юм хиймээр санагдаад ийм бичлэг эхлүүлмээр санагдаад гэхдээ бүх хүмүүс тийм биш. Мэдээж гоё хүмүүс байгаа. Яг тэр гоё хүмүүстэй уулзсан жишээгээ та бүхэндээ бас тип болгоод ингээд хуваалцаад явна гэж би бодож байна. Тэгээд өөрийнхөө гарт ойр эсвэл хол байгаа зүйлсээр өөрөө хийцгээе.